Chicken banana, chicken banana, chicken banana, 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 chicken banana, chicken. Яагаад байгаа юм бол? Тахианы махны донтолтой ах chicken идэг уудаад галзуурч байгаа бол дээ. Өчигдөр арай л идсэн штэ. Идэг уу орой 2 цаг өнгөрсөн болохоор шинэ тэмдэг илэрхэх нь аргагүй юм. Тэгвэл яагаад бананыг холиод байгаа юм бол? Аа, банантай chicken идмээр байгаа юм байлгүй дээ. Аа, банана, банана. Гэнэт мангуугийн бужиг гунигтай санагдчихлаа. Chicken ирлээ, chicken. Аа, chicken хэн захиалаагүй штэ. Chicken, chicken. Би анаа ингэхгүй бол ангалахгүй юм шиг болохоор. Муу өгсөн яасан, дахиад тушаа авахар ирэв үү? Үгүй. Та нараас гуйх юм байгаад ирсэн юм. Баасны нүхний үсээ өөр юу гэж тийм юм гуйдгийг мэдрэл минь. Эзэн маань хулгайлагдчихсан. Эзэн минь хул загаасаа олчихсон. Амттай байхдаа үгүй хулгайлагдчихсан гээд байна. Аа, хулгайлагдах манай эзний үеэлж юу жимин үү? Яаж яагаад? Эзэн бид хоёр өчигдөр гэр лүүгээ ярьж байсан. Гэнэт нэг эмээ туслаад өг гэж гуйдгийн. Машинд ачаа өргөж оруулах гэсэн нуруу нь өвдөд энэ өргөж чадахгүй нэгэд. Тэр манай эзэн хайрцаг зөөж байсан чинь эмээ гэнэт хаалга хайсан чинь машин гэнэт урагшаа яваад эхэлсэн. Би яснаа онгорхой сунгар зүгтэж гарсан. Тэр машин эзнийг аваад алга болчихсон. Тэгвэл анхнаасаа төлөвлөгөөтэй ирсэн байх нэ. Бусдын сайхан сэтгэлийг ашиглаж байдаг ёстой аимшигтай юм аа. Эхлээс шууд гэр лүүгээ яваад эзний гэрийнхэнд хэлж цагдаа мэдэгдсэн юм. Ойрд хүүхдүүдийн хулгай гэнэт ихссэн л дээ. Арга мэхийг нь харахад нэг л хүмүүс бололтой. Гэхдээ дэндүү залтай этгээдүүд болохоор ажиллагаа удаан явцтай байгаа. Ямар ч тач бүх чадлаараа хайж байгаа учраас жоохон л хүлээгээрэй. Гуйж манай Жиминийг олоод өгөөрэй. Гуйж байна. Эзэн маань зүгээр өгдөг байгаад ямар их ээж голд эзний өргөө зөгтөж. Би бол үнэхээр хулчгар новш. Өөрийгөө буруутгах хэрэггүй. Муу хүмүүс л Жиминийг хулгайлсан хулгайчид. Тийм гэж үү? Гэхдээ л ганцаараа зугтаадаг нь онцгүй л юм. Яаж ганцаараа зугтаах талаар боддог нь аймхан амар новш. Зүгээр тайлбарлаж чадахгүй байна новш та. Өнгөрсөн хугацаанд тушаа авна гэж талдсан уучлаарай гуй манай эзнийг олоод татахад туслаач дээ. За юу гэж дээ? Угаасаа хайж өгнө штэ. Нээрээ юу? Эхлээд урьдчилгаа 5 сая олвол 10 сая өг. Хөө юм уу өөдгүй новшнууд минь ээ. Тоглосон юм аа. Яг уйдаж байсан болохоор онцгойлон тусалж өгье. Уйдаад тусалж байгаа бол зүгээр туслах хэрэггүй новшнууд донсолгүй хурдан эзний хулгайлагдсан газар руу залуурд. Энэ гэж юу? Аа. Яг энэ тэр машин байсан. Ким хэн шиг урагшаа! <gasps> Юу олчихсон уу? Хажууд байранд амьдардаг хөөрхий хаски гэж энд баасан байна. Явж өөх новш байна. Жимин үнэр гарахгүй байна уу? Гарахыг гарч ийн гэхдээ маш сул. Эсвэл өгөөш тавих уу? Өгөөш. Тэр нь яадгийг. Хүүхдээ хулгайлж хүүхд хулгайлдаг юм чи хэдүүлээ хүүхдийн дүрд орчихвол өөрсдөө хайгаад ирэхгүй гэж үү? Санадаг л санаа байна. Гэхдээ хэн хүүхэд олно гэж? Үгснээ харав жибалума. Ийм царайтай байхад хулгайлагдана гэж байх уу? Хажуу талаасаа биш, ойроосоо урдахаар л би бодоод царай нь цонхоос өгч юм шиг. Хүн ингэлээ цохивол бас зогц үсттэй. Онхолцоогоод байлгүй зүгээр өөр арга хайцгаая. Ямар малын энд хурддгийг. Жалаа надад туслахгүй биз? Үргэлжлэл би.